энэ боловсролын үнэлгээ байгаа PISA гэдэг PISA үнэлгээ. Энийг энэ 21 оны төсөвт бас тодорхой хэмжээг тусгасан байсан. Энийг хэрхэн зарцуулсан юм бэ гэдэг асуулт байна. PISA-гийн энэ одоо шалгалтын дээр бид нар бэлтгэл ажлууд хийгдэж байна. Бид нар ерөнхийдөө энэ 22 онд хийхээр огн төлөвлөж исэн юм байлаа. Тэгээд бэлтгэл ажлууд өөрийнхөө боловсролын бас үнэлгээнийхэн тогтолцоог бид нар бас зайлшгүй энэ дээр бэлдэх юм шаардлага цаг хугацаа шаардсан шаардлага гарч байгаа учраас 23 онд бид нар энэ PISA-гийнхаа үнэлгээнд одоо орох ийм нөхцөл байдал үүсэх болов уу гэж бодож байна. Тэгээд нэг зүйл их байдаг юм байна ундрам гүшүүнэ. Юу гэхээр улс орнууд PISA-гийн үнэлгээ хийгээд PISA шок гэж их том шоконд ордог юм байл. За энэ л одоо бид нар бэлдэх ёстой. Угнаасаа PISA шок болно. А тэгэхэд бид нар яаж одоо энэ PISA шок буюу өнөөдөр энэ хичээлийн хоцрогдол гэж ярьж байгаа таадахнаар энэ асуудлыг яаж шийдэх зөв шийдлүүд нь юу байх вэ гэдэг нэг энэ зүйл дээр бид нараас хаана бэлдэх ийм шаардлага байгаа юм болов уу гэж харж байна. За үрд өнгийн урамшуулал үгий гэж байна. Эн дээр хамгийн чухал юм бол үнэлгээ байдаг. Манад маш сайн үнэлгээ хийдэг нэг ч олигтой мэрэгчлэн байхгүй. Боловсролын үнэлгээний төвийнх нь хийж байгаа үйл ажиллагаан ч гэсэн шаардлага хангахгүй. Энэ эсэлтийн ерөнхий шалгалтыг зохион байгуулж байгаа байдал нь ч гэсэн огт шаардлага хангахгүй. Энэ дээр бид нар шинжилгээ хийх хэрэгтэй. Дээрээс нь энэ PISA үнэлгээнээс гадна Монгол хэл, түүх, соёлын хичээлүүдийг үнэлэх бид нар үнэлгээний аргачлалтай, асуултын сантай болох ёстой. Энэ байж ийж үр дүнгийн бид нар химжнээ.